Монголын үндэсний ерөнхийлөлийн удирдагч 8 дугаар Богдож явзан там хутгийн Төмөн Өлзийгийнсний 150 жилийн ойд зориул. Монголын сүүлчийн эзэн хааны тухай амьдрал ба домог радио цовөр нэвтрүүлэг. Энэхүү нэвтрүүлгийг Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжил ухааны доктор Оохнайн Батсайхны Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Богдож явзан дам хутагт амьдрал ба домог судалгааны зохиолыг үндэслэн бүтээлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжил ухааны доктор профессор Түүхч Оохнайн Батсайхан. Манжин бодлогыг эсэргүүцсэн монголчуудын тэнцэл. Танд нийт сонсогчдохоо өмнөөс чин сэтгэлийн талархлыг нэвтрүүлгийнхэнд бас хүргэмээр байна. Энэ 2019 онд бол Их эзэн хаан Богд хааны мань одоо мэлмиг эснээ 150 жил болж таны бүхэл ажлын үйл ажиллагаанд зориулагдж байгаа болоо гэж ингэж харагдаж байна. Тэгэхээр энэ их ажлынхаа завсраар бидэнтэй хамтран энэ нэвтрүүлгүүдийг хийж, туслаж, дэмжиж, зөвлөж явж байгаад бас чин сэтгэлийн талархлыг дахин дахин илэрхийлмээр байна. За ингээд нэвтрүүлэг маань өрнсөөр одоо их хурц үйлөөгөө ерөнхийдөө орж эхэлж гэнэ гэж хэлж болох лөө гэж бодож байна. За хэдийгээр одоо монголчуудыг дарах монголчуудыг барих гэсэн их гүрнүүдийн бодлого байсан хэдий ч гэсэн эх орныхоо төлөө тэмцэжсэн монголчуудын маань тэсрэх цаг нь бол одоо ерөнхийдөө 20 дугаар зууны эхэнд үл ингэж болж ирж байгаа тийм ээ. Тэгэхээр өдрүүлгийн энэ дугаараар манжийн бодлогыг эсэргүүцсэн монголчуудын тэмцэл хэрхэн өрнөж эхэлсэн бол тухайн үед одоо ямар ямар үйл явдлууд болж байсан тухай танаас бас тодруулъя. 19-р зууны сүүл, за 20 дугаар зууны их үеийн гэдэг юм. За бүр томор нэрвэл манжир хэшэлд байсан Монголын түүхийг бид нэр бас мэдхэд зүгээр баха гэж бодож байгаа. За ялангуяа одоо 20 дугаар зууны зөвлөлд орсон энэ үетэй харьцуулан үзвэл монголчууд мань өөх түүхээ өөрөө өөрийг нь таньж мэдхэж чухал баха гэж би бодож байгаа маа. За тэр үднээс танаа ороод байж гэсэн одоо энэ цовруулын нэвтрүүлгийг явуулж байгаа чинь бол онцгой тань мэдэх хүн ажиллахтай байх уу гэж би найдаж байна. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт түүхийн шинжилх ухааны доктор профессор Түүхч Оохнайн Батсайхан. Жишээ нь монголчууд маань одоо манжийн бодлогыг ч гэдэг юм одоо энэ үед одоо ямар ямар эсэргүүцлийн одоо ямар үйл явдал болж исэн бэ гэж. Манж гүрний мөхөл эргэлт буцалтгүй болсон явдал Монголд үндэсний хувьсал өрнөхөд нэг түлхэц болсон билээ. Харин Монголын 1911 оны үндэсний хувьсгалын уг шалтгаан нь бол угийн үндэс язгуураас монголчууд бийдан оршиж ирсэн хийгээд үндэсний эрхчлөлөөг эрхэмлэгч ард түмний хувьд манжин дарлалд орсны дараа үеэс бүр тодруулах юм бол монголчуудын эрхчлөлөөг хорж цагдаг болсон үеэс мөн монголыг залих санаа агуулсан бодлого явуулсан үеэс монголчуудын дунд үндэсний эрхчлөлөөний төлөө тэмцэл өрнөсөн хэмээн Оросын дорн дахны мэрэгжилтэн Карстовиц бичсэн байна. За энэний тухай бид бас өмнө ярьжсэн. Энэ 20 дугаар зууны их үеэр Корстов улсын тухай бас яриа гарна. Энэ хүн бол 1890 онд одоо дипломат болоо тэгээ Бээжин сууж исэн. 20 дугаар зууны их үеэр ахаа тэнд Бээжинд одоо төлөөлөгчдийн газрын тэргүүн элчин байсан хүн шүү дээ. 20 дугаар зууны их үеэр чинь Богд болон ойдуудын одоо хилдсэн нэг чухал асуудлыг бол удаа дараа Манжийн төрөөсөө шаардсан байгаа. Жазан дам пудагтын дэргэд ноёдууд Монголын одоогийн болон ирээдүйн нөхцөл байдлын талаар олон удаа хэлэлцэж байжээ. Харин энэ удаагийн Богд болон ноёдын хуралдаанаар онцгой асуудал хэлэлцсэн байна. Манжийн эрх баригчид тухайлбал Манжийн сангийн яамнаас хүрээнд буй амбан гараа дамжуулан Монголын чуулган дарга засаг ноёдоос дараах асуултуудад тодорхой хариулт авахыг шаардсан байлаа. Эдгээр асуултууд нь: яагаад Монголын уудам газар нутаг дээр цөөн хүн амтай байж хятад иргэдийг нүүлэн оруулах, газар тариалан эрхлүүлэх боломжгүй хэмээн үзэж байгаа? Дээр дурдсан нөхцөл байдалд
хаалган хүрээ хоёрын хоорондын төмөр зам байгуулах асуудал юугаар нөлөөлж байгаа? Үүнд ямар хүндэтгэх үндэслэл байгаа? Хятад иргэдийг сууршуулах, газар тариалан эрхлэх, төмөр зам барих, автомашины зам тавих зэрэг нь үнэхээр Монголын нүүдэлчд болон мал аж ахуйг шахах үндэслэлтэй юм бол уул уурхайн үйлдвэр эрхлэх нь ямар шалтгааны улмаас бас шахах хадгаатай гэж үзээд байгаа талаар хоёр том утгагүй нэгэн хариулт өхийг Жавзан нам худагт болон Монголын ноёдоос Манжин хааны засгийн газар шаардсан байжээ. Иймээс богд болон ноёд энэ асуудлыг нугцтай хэлэлцээж маш болгоомжтой хариулт өг шаардлагатай болсон байна. Удтал хэлэлцсний дүнд Манжин эрх баригчдад өмнө өгсөн Хятад иргэдийг Монголын нутагт сууршуулах болон газар тариалан эрхлэх боломжгүй гэсэн байр сууриан хамгаалж, бэлчээрийн мал аж ахуй нь өвлийн цагт ууланд нүүдлэх хэрэгцээтэй байдаг тул уул уурхайн төрөл бүрийн үр дагавар авчирна хэмээн үзэж байгаагаа худагт хийгээд ноёдууд илэрхийлжээ. За тэгвэл одоо бэлчээр ингэдэг юм байж тэгвэл тариалан мариалан тарина гэж. Та нар алт ухаад одоо юунд нь тэр бэлчээр чинь саад болоод байдгийн. Тэр бид нар одоо алт юм уу газрын дарах байлгыг авах яа гэхэд яагаад сэргүүлсэд байгаа юм? Маш тодорхой хугацаа заагаад одоо ариу ирүүлээ гэж. За тэгээд бол тэр Манжин шин засгийн бодлого Монголд одоо хятад иргэдийг сууршуулах тэр бодлогыг сэргүүлсэн бодлого. Богдгийн түүний дэргэд одоо Монголын ноёдууд удаа дараа ингээд авч хилцээд за өмнөх одоо өгчсэн сэргүүлсэн ариугаан бол өгсөн байгаа. Хэдийгээр энэ бичигт Монголын талаас алт олборлох хэмээсэн орос хүмүүстэй зөвшөөрөл өгсөн явдлыг эсэргүүцэж буй ч энд эрт цагаас эдвүгээ хүртэл цаазасныг зөрчиж алтыг ирж ашгийг олж амтшил болон явсан суртал үгүй хэмээн хэлсэн нь орос хятад хэн боловч Монгол газарт алт ухаж үл болно. Энэ нь Монгол уламжилтыг зөрчиг болно гэсэн санааг маш тодорхой илэрхийлсэн байгаа юм аа. Монголчууд гэдэг чинь бол одоо өвөлд нь ангайд өвлжөөд за зунд нь бол одоо тэр гой хээр тал руугаа ингэж юмдаг учраас энэ хээр тал нутгийн чинь одоо ингээд өнгөрч явах юм бол одоо нүүдлийн мэлжээрийн явж ирсэн уламжлалт алдагданаа. За ингээд монголчуудын татгалзаж байгаа маа гихчлэн гээр тий төмөр зам бариул одоо нүүдлийн мэлжээрийн бид чинь чий гэдэг ингээд онцгой тийм тайлбарууд өгсөн байгаа. Монголын ноёдын энэ удаагийн хурал нь монголчуудын амьдрал төвшөртэй болж байгааг ухамсарлаж үүнд баггүй анхаарал тавих хэрэгтэйг хаана хаанаа ойлгоход хүргэжээ. Монгол улсын төрийн шагналт бүтээл амьдрал ба домок. Бадруулт төрийн 34-р он буюу 1908 ондор Дүшээт хан, Цэцэн хан хоёр аймаг Шавяс нэр хамтлан хүрээний сайдэд бичиг өргөж хүрээний суулгасан морд төшмөл цэргийн жил тутам хэрэгсэх төлш мод хоёр төм илүү цэргийн агт мордыг агуулах даамал хуйгууд унлага хүнсний зэрэг зүйл бордоо өвсийг зөөн авчруулахад үхэр 1200 сайд таны тушаасан ёсоор манай гурван газар хуван гаргаж бэлтгүүлэх нь чирэгдэн хохирох зүйл хөнгөн үгүй хэмээн заалдсан буй. Тэгэд яг энэ үед Харбинаас хаагтаар хойгоор дамжаад хайсан гүн улмас очиргээд хүмүүс ирж байгаа. Энэ хүмүүс бол Харбинд одоо тэнд байсантай Монголын сонин бичиг гаргаж ирсэн. Тэр нэр дагс ажиллаж ирсэн хүмүүс ч одоо ирж. За тэгээ богдтой болон ойдуудтай уулзаж байсан гэж. Богд Жавзан дам худагт Манжийн амбан луга санаа бодол нийлхгүй улмаас элдвээр хөшөөлж байснаас гадна үндэсний тэмцэл зохион байгуулахад зэвсэг үлэмж хэрэг болно хэмээн үзэж нууцаар зэвсэг цуглуулан өөрийн ордондоо хадгалж байсан нь хүрээний Манж сайдэд сэрдэгдэн мидэгдэж 1908 онд ил тодорхой болсон байдаг. Тэгэд хойгоор байгаа нөгөө хэлийн харуулууд Монгол байсан бол тэрийг хятад одоо цэргүүдээр сольж эхэлсэн. За улмаар хятадуудыг авчир сууршуулах болж эхэлсэн байгаа. За ингээд ирэхээр бол угаасаа одоо Монголыг хятадчлах бодлогоч гэдэг юм уу. Бас их аюултай болоод ер нь бол Монгол үндэстэн чинь цаашид аюул учирж байна гэдгийг бол одоо
ойлгосон байгаа. За тэгэхээр энэ цаг мөчид бол үндэсний цусгаар технологийн тэмцлийг бол дээр нь бол нэгдэж үнэлэх хэрэгтэй байгаа гэж. Манжин дараллаас гарч үндэснийхин эрхчлөлөө эдлэх хэмээсэн ирмэлзэл Монгол орон даяар төгж тархсан байжээ. Гэхдээ энэ үед ингээд нэг одоо Крестовц тэр манай зарим монголчуудтай ингээд яриа болсон байгаа. Тэгэхээр ер нь бол Монголын тусгаар технологийн төлөө хөдөлгөөн хаана өрнөвөл амжилттай болох вэ гэж. За баргад гэдэг юм уу, ранхайд гэдэг юм уу, за ингээд халахад гэдэг юм уу. Ингээд сонгож үзэхэд бол халахад одоо өрнүүлвэл тусгаар технологийн хөдөлгөөн амжилттай болох нөхцөл болж илүү сайн байна гэж. За энэний шалтгаан бол юу гэвэл баргад бол хятад иргэд олон байна. Өвөр Монголд бол мэдээж хятад иргэд бас олон суурьсан байна. За халахын утгад бол одоо хондон бол одоо хятад иргэд байгаа ч гэсэн бол бүр одоо өмнөх босод юугаан бодох юм бол ил суурьсан байдал нь бол харьцан гоо бага байна гэж. Амжилт болох үндэс бол одоо халахд байна гэдгийг бол Коростовс хэлсэн гэж бичсэн байгаа. 1911 оны 4 сараас 10 сарын хооронд Оросын Жанжин штабын ерөнхий газрын даалгавраар Монголоор аялсан Оросын цэргийн офицер Кушилё бичгтээ 1905 оны 6-р сарын сүүлчээр хүрээний томоохон лам нарын хурал болж тус хурлаас Хятадын шин засгийн бодлогыг эсэргүүцэх тухай шийдвэр гаргаж үүндээ Оросоос тусламж ирэхээр төлөөлөгч Петербург явуулахар шийдвэж байсан тухай тэмдэглэсэн байна. Зүүн өмнөд Монгол нь Хятадд татагдаж, Ар Монгол нь илүү тусгаар тогтносон байдалтай, баруун өмнөд Монгол нь Оростой харилцаатай оршиж байна хэмээн бичжээ. Сүүлийн 2 жилийн турш богдгийн бусад нөлөө бүхий нойд лам нар байнга уулзалдаж, зөвлөлдөж байсан тухай монголчуудын ярианаас олж мэдлээ хэмээн Карникова бичжээ. За тэгээд одоо энэ үйл явдлыг бол ингэж хийх хэрэгтэй гэж тэр дугар ингээд энэ итгэж тэр нэг алтан булгийн тэр бориад хүмүүний одоо ахт үсэн тэр бол энэ үйл явдлыг ярихад бичлэн оролцсон. Христос уцаас даалгасан богдод бидний хэл одоо болж хооронд нь зуучлалж байсан гэж сүүлд 1933 онд бичсэн тийм бичгэндээ бол өгүүлсэн байдгийн. За тэгээд энэ үйл явдлууд бол одоо ялангуяа хайсангийн тухай бол одоо та дараа ингээд монголчуудыг одоо богдыг одоо цагаар технологийн төлөө зоригжуулахд бол онцгой үр гүйцэтгсэн байна гэж. Монголын баруун хязгаарт 30 гаруй жил амьдарсан Оросын худалдаачин Бурдаков Монголын ард түмнийг олон зуун жилийн нойрноос сэрэж түнд эрхчлөлөө авчирч бас хүн төрлөختний түүх бүтээлцэхэд оролцох эрх олгох тийм үйл явдал айсуу байгаа тухай мэдээч хэмээ. Хан хөхө уулын өмөрт билээр дүүрэн байлаа гэжээ. Монгол улсын төрийн шагналт бүтээл амьдрал ба домок. Эксүрүүлжид бас нэг юм нэг мэдээ байна. Бээжин сууга Францын элчин сайдын яамнаас гадаа тэргийн яамандаа 1908 оны 1-р сард илгээсэн бичгтээ Ламын шашин монголчуудын дайчин чандрыг унтуулсан нь эргэлзээгүй. Гэхдээ шашин бас тэднийг сэрэж болно. Идүүгээ хидийгээр мохож доройтсон ч гэсэн монгол хүн үнэн сэтгэлтэй, зоригтой, нэр төрөө боддог хэвээр үлдсэн гэж ингэж илэрхийлсэн юм. Тийм, энэ бол юу гэсэн үг вэ гэхээр ямар ч байсан ингээд за манжин эргэшэл дээр 220 жил гээд байдаг шээ, тийм ээ. Тэгэхээр энэ үйд чинь нэг төр авч авдаг арга уламжлал тэгээд ухаан бүх юм бол одоо алдсан байхаа гэж бодож ил байла л да. Монголчууд бурхны шинтэй болсон байна. Бурхны шин монголчуудыг нэгтгсэн нэг том хүчин зүйл болсон гэдгийг бол энэ хүмүүс яг олж харж зүв хэлсэн байна. Бурхныг шин нэгтгээд тэр үндэсний тусгаар тогтнолын төлөө тэмцэлд нь чиглүүлэх нэг том хүчин зүйл болсон. Тийм, за нэг. За нөгөө талаас монгол хүн чинь нэр хүндээ боддог одоо эрхчлөө тэр эзэн Чингисийн алтан үргийн үед одоо айхтаа дэлхийг эзэлж авсан үг түүхтэй баатарлаг явсан тэр түүхээ мэддэг, үнэт зүйлээ хайрладаг, тэрнийхээ төлөө тэмцдэг, өөр юм гисэн зэр бахархал болсон үндэснийхээ зүйлийн төлөө тэмцэх хүчин чадалтай байсан гэж хэлж болохоор байгаа юм. Монгол улсын төрийн шагналт бүтээл амьдрал ба домок. Жавзан дамж хутагтуулан Монголын ноёдууд Манжин эрх баригчдын зүгээс Монголд хэрэгжүүлж эхэлсэн энэхүү цэргийн шинжилтийг онцгой эсэргүүцэж байлаа. Иймхүү Манжин эрх баригчид Монгол дахь үйл ажиллагаагаа эрчимжүүлж байхад
Монголд өөрийн эрх ашгаа нэгэнт баттай буй болгоод байсан орсуудч бас зүгээр суусангүй. Хүрээний консул Лавадовскийн 1911 оны 7 сарын 11-нд бичсэн тайланд өгүүлэгтэй. Хүрээний консулын хамаарах хүрээн баруун талаараа заяын хүрээнээс зүүн талдаа Манжуур хүртэл хойд талаараа Эрхүүгийн губернатор Забаклийн хилээс өмнө зүг Алиша хүртэл байна гэд. Хүрээний консулын хамрах тойргийн хүрээ хэд том байгаа тул ховд шар сүм зэрэг газарт нэмж консул суулгаа санал тавьсан байна. Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар богд явсан дам амьдрал ба домог. Энэхүү одоо богд хааны маань хэтийн төлөвлөгөө ерөнхийдөө хэрэгжиж эхлэх үйл ажиллагаа бол одоо ингээ өрнөж байгаа тийм ээ. Өө тэгэлгүй Монголын хаан байгуулсан гал голомтыг сэргээхийн төлөө Монгол үндэснийг авч авсан авч ирдэг тэр үрхэн үнд зүйлсийн төлөө өөрөө өөрсдийнхөө хүчийг өгөхийн төлөө зориг шулуун төвчээр хатуужил энэний хүчинд үнэхээр одоо нэгдэж чадаж богдынхон тойрч хүрээлж тусгаар тогтмол олж чадсан юм а гэдгийг одоо дахин давтан хэлж ойлгох гэдэг хантаа энэ юм. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт түүхийн шинжилх ухааны доктор профессор түүхч Оохнайн Батсайхан. Хүрээнд гарсан лам нарын цодоны тухай бол олон ч зүйл дээр яригддаг л да. Бид нэр бол одоо ингээд бурхны шашин лам нарын тухай ойлголт бол монголчуудын маань тарихинд бас янзанз байх шиг байна тийм ээ. Үнэн дээр одоо энэ лам нар гэдэг чинь хин бэ гэдгийг харуул тэр 1910 онд 6 сарын үеэр гэдэг шүү. Мэдээж хүрээ бол лам нарын хот байгаа. 1910 оны 3-р сарын 26-ны өдөр хүрээнд арих уусан 3 монгол лам хятадын нэгэн пүүсийн худалдагч нарын хооронд маргаан болж улмаар хоорондоо зодолцсноор уг хэрэг эхэлжээ. За энэ хүрээнд гарсан лам нарын цодоныг харахтаа зэрэг ерөнхийдөө бодлогын чанартай гаргаж юу гэж ингэж үлээ бодол юу болсон гэвэл ингээд хятадын нэг одоо пүүсээс 3 лам ороод юм авсан. За тэгээ хоорондоо маргалдсан шиг байна. Тийм за тэгээ энэ хэдвэл хоорондоо маргалдаад зодон жижигхэн гарч. За ингээд эн чинь бүр гудамжинд гараад зодон болж байгаа энэ 3 лам биш одоо маш олон лам нар хятадын пүүс худлаачтай хоорондоо маргаан зодон болж байна даа. Цагдаагийн үүр гүйцэтгэж байсан хятад зэргүүд зодон хийж байсан монгол лам нарыг баривчлан Цагдаагийн газар руу авч явахыг оролдтол. Хүрээний гудамжны олон монгол тед нар руу дайрч улмаар хятад пүүсийг эвдсэн бололтой. Энэ тухай мэдээг аваад хүрээний Манж Амбан сайд Сандуу уг хэргийг зохицуулахаар өөрийн биеэр очисон байна. Уур хилэнгээ барьж ятсан олон монголчууд Сүйх тэрэгнээсээ бууж, нилээд холдсон түүнийг чанга дуугаар орилолдон, чулуугаар нүүлгэсэн байна. За тэгээ энэ бол түүхэнд нэлээд том үлдсэн үйл явдал. За тэгээд энэ лам нарыг одоо барих улмаар одоо ингээд лам нар хятадуудын хооронд гарсан зодооныг зохицуулахар хүрээнд байсан Манж Амбан Сандо өөрийн биеэр ирсэн байгаа. Сүйх тэрэгтэй. За ингээд ирсэн чи харин ч одоо юу нэр өөрийн биеэр нь зохицуулах биш одоо ерөөсө хаанаас нь ч гарч ирсэн гэмээр бүүмэд өсө тэр гудамжны чинь Энэ тэндээс нь одоо 1000 лам гарч ирээд 1000 ламын чулууны мөндөр тэр Манж Амбан дээр буулаа гэж. Тэр мөндөрт оногдсны одоо хэрэг баг тэгээ шалуухан суугаад одоо бусаа зүгт явсан гэж байгаа.
Энэ хэргийн тухай хүрээнд сууж байсан Орсын ерөнхий консул Шишмар Ивас гадаад хэргийн яамдаа дамжуулсан 1910 оны 3 дугаар сарын 29-31-ний өдрүүдийн мэдээнд ийхүү өгүүлжээ. Худагт хэргийн гол буруутан лам нарыг ордондоо нууж байгаа гээд энэ явдал нь Монгол дахь консулын хамгаалалтаа бэхжүүлэх таатай шалтгаан болно гэж тэмдэглэсэн байна. Их хүрээний хамб болон Эрдэнэ Шамзад ба нараас зохиох газруудад явуулсан бичигт энэ талаар өгүүлэгдэв. Хэвтэ ёсны 2 дугаар он 2 сарын 7-ны өдөр хүрээний баруун зээлийн газраа байгаа Мужан Дэйю Юн химээх Пүүсний хятад удтай Монгол ам нараа хэрэлдэн тэмцэлдэж мөн Пүүсний хятадуудыг зодож орон савыг эвдэн сүйтгсэн нэг хэрэгт хүрээдийн сайд Сандовэний бий төшмөдөд сэргийн хамт цагдан очиж Хэрэг өдөөлсөн 3 ламыг баривчлан буцхын хамт гандан хүрээний олон нам нар нэгэн зэрэг бүлэглэн дайрч баригдсан 3 ламыг булан авч эсэргүүцгээд сайд Сандовэн төшмөл төшмөдөд сэргийн хамт тэднийг баривчлахаар очтол харин өмнөөс нь хэдэн зуун лам нар эсэргүүцэн чулуугаар шидэж маш тогшноор авирлан хятадын зарим төшмөдийг ч шархтуулсанд сайд Сандо айн сүрдэж тэр орчимд байсан лам данзан болоод солиотой лам дондог нарыг барьж яамандан эргэж ирээд Эрдэн Шанзад ба Бадамт оржиг дуудаж хэргийн эзнийг барьсуга химэн тушааж бас Манжин хаанд мэдээгээр айлтгажээ. Гэтэл Шанзад ба Бадамт орж хэрэг өдөөлсөн лам нарыг барьж олсонгүй химэн айлтгасанд Сайд Огу Пүүсний сүйтгэлд 2000-ад Ланг аймаг шавааса тулгын төлүүлээд Шамзад ба Бадандоржиг хэрэгтнийг өмгөөллөө химээн Манч хаанд айлгаж буруушаан тушаалаас нь болиулжээ химээжээ. Хүрээний Манж амбан сайд Сандо зодоонд өөрийн биеэрийн өрцсөний хэлхүү Энэ хэрэгт холбогдох олон лам нарыг баривчилж шорон тойрч гол буруутныг шаргу хайжээ. Үүний үр дүнд тэр бээр хариуцлага үүрэх гол буруутанг худагтын дэргэд буй түүний туслах Шамзад ба мөн химэн үдсэн байна. Харин худагт сандууд хэргийн гол эзэн гэгдээд буй Шамзад баг тавьж өгсөнгөө өгөөгүйгээр үл барам өөрийн ордондоо нуусан бололтой байна. Тэр энэ хүрээнд гарсан лам нарын цодоноос үүдэлтэй гомдол одоо Богд хаан дээр ирэхдээ Богд харин Монгол лам нараа өмөрөөд Шанзад Бадамдоржиг одоо өөрийнхөө өргөнд нууч тийм ганцхан одоо энэ үйл явдал энэ биш одоо энэ биш энэ мэт үйл явдал бас нэг бас одоо болж ирсэн нэг хэрэг баг. За тэгээ энэ үйл явдалд одоо сонсон ч гэдэм нь тэр Манжамбан сандууч нь энэ одоо цодоны гол гол зохион байгуулагч нь оролцсон гол хүмүүсийг барьж ир гэж одоо Богдод үүргэж байгаа. За харин ч одоо тэгсэн чинь энэ годоонд оролцсон тэр гол лам данзан гэдэг лам энтриг бол Богдод өөрийнхөө ордонд нуугаад Бээжинд өгөхгүй байгаа. За энэнийхэн төлөө одоо нөгөө Манжамбан сайд чинь тэр Бээжинд ховлж байгаа тэр Шанзав бутамдэр чиг бол албан тушаалаас нь байлах энтергээд одоо тийм олон арга хэмжээ болж байгаа л доо. Тэгэхээр энэ үйл явдал бол үнэхээр одоо тэр хүрээнд их одоо болсон монголчуудын үндэсний цусхаар төхөлөлөө тэмцэл одоо бараг л одоо чөлөн цавирхад асхаар бэлэн болсны нэг талаас харуулж байгаа. Нөгөө талаас лам нар гэдэг чинь бол энэ үндэсний төлөө тусгаар төхөлөлөө тэмцэлд одоо ямар одоо үүрэг оролтой оролцсон өөрийн одоо сэтгэл зориулж байсныг одоо илэрхийлсэн нэг томоохон зүйл юм а гэж тийм. Энэ бол одоо гурав биш одоо бүхэл бүтэн мянгаараа бүгдээрээ одоо уриалан дуутахад нэгэн сэтгэлээр одоо нэг юмны төлөө тэмцэж чадаж байсан одоо өөрөөр хэлбэл одоо монголчуудын төлөө одоо үндэсний оюун санааг авчваа тийм одоо элит хэсэг мөн байна гэдгийг илэрхийлж байгаа хэрэг баг тийм өөрөөр хэлбэл монголчуудын үндэсний тусгаар тогтнолын төлөө тэмцлийн нэг цөм одоо лам нар бурхны шин одоо болж байснаа гэж илэрхийлж байна гэж одоо энэ Самдуу амбны төвдөн элдгсний дагуу уг хэрэгтэй холбогдогч Шамзад ба Бадамт орж даа лам нарыг албан тушаалаас нь зайлуулах шийдвэр дээрээс ирсэн боловч худагт үнийг хэрэгжүүлсэнгүй.
Энэ үйл явдлыг оруулсан тэр гол гол зохион байгуулсан тэр Ланзан Ламч гэдэг юм уу тэр энэ бэйжэнд явуулах хэрэгтэй таргууд оногдуулж байгаа тухай нуусан тухайч гэдэг юм ингээд зэрэг зайлах зөндөө болно уу үйл явц маш их одоо байдаг юм. За энэ дээр бол одоо богдыг буруутгах байгаа богд ордондоо нууж байгаа ламын өхгүй байгаа тэр арга хэмжээ авах гэж байгаа хүмүүсийн арга хэмжээ авахгүй байгаа ч гэдэг юм уу тэгээд үйл явдал бол онцгой өрнөж байгаа энэ дээр. Тэгээд энэс болоо тэр богдгийн Сандаан хоёрын хоорондын харилцаа муудаж байгаа тухайч гэдэг юм одоо олон зүйл бол болно доо. Улмаар хүрээний Жавзандан будагт 1910 оны 5 дугаар сард илтгэл бичиж түүндээ Сандо амбыг өөрийн биеэр зодон болж байгаа газарт одсныг буруушаагаад хэргийн гол буруутан гээд байгаа өөрийн хамгийн ойр хүн болох Шанцат баг бүхэл хүчээрээ өмөрлсөн байна. Угаасаа сайнгүй байсан хүрээний худагт Манж амбан хоёрын харьцаа Уг хэргээс хойш улам хөндөрч бие биеийн үзэн ядах хэмжээнд хүрчээ. Иймээс Жавзандан будагт Манжин хаанд хэд хэдэн удаа загтлаар хандан Сандог солиулахыг оролдож энэ талаар дэмжлэг үзүүлэхийг Орсын консулаас хүсч байжээ. Хүрээнд сууж байсан Орсын консулын газрын дарга Лавдовскийн Бээжиндх Орсын элчин Карстовицэд 1911 оны 3-р сарын 12-нд илгээсэн мэдээнд өгүүлэхдээ Манжи хятадуудтай нэг өдөр цагаан сар хийхээс татгалзаж гэгээ монголчуудад цагаан сараа нэг өдрийн дараа хийхийг зарилг буулгасан гээд улмаар Сандо амбан цагаан сараар худагттай золгохоор очиход тэрбээр түүнийг хүлэн аваагүй хэмээн битсэн байна. Үйл явдал бол ингэж өрнсөөр улам хурццаар аваад одоо богд хаман хятадтай нэг өдөр цагаан сар хийхгүй ээ гэж. Ингэж цагаан сараа одоо өөр өдөр тэмдэглэж ирсэн. Одоо эн чинь бэлгийн тоолоор чинь цагаан сар заримдаа одоо давхардаг он тоолоор. Тэгээд одоо ямар сайн даа одоо богд хаан чинь цагаан сарыг бол одоо манж хятадтай нэг өдөр хийхгүй гэж. За нэг за нөгөө талаас одоо энэ манж амбан чи зологддаг вэ? Зологохгүй байх. Сандаа амбаныг зологох гэдэгтэн зологоогүй байх. Тийм зологоохгүй байдаг ч юм уу. Иймэрхүү үйл явдал бол эн чинь бурхны шний тэр гүний хувьд гаргаж байгаа үйл хөдөл гэдэг чинь бол одоо ард олны нүдэн дээр онцгой харагдана шүү дээ тий. Хэр зэрэг монголчуудын гэдэг юм уу тусгаар төгтнөлийн төлөө тэмцэлд өөрийн үнд сугсааны төлөө тийм ээ залсуул одоо хятадуудын ч гэдэг юм уу тийм ээ гэтчлах бодлох гэдэг юм уу тийм одоо манжиас явуулж байгаа тэр за олон тэр хятадуудын одоо соёлын олон хүний олноор соёлын одоо дарамт шахалтанд үзүүлж байгаа давтахгүй байгаа тэрний төлөө мэтэрчгүй зогсож байгаа төвштэй байгаа явдал бол богдуудын үйл хөдлөлөөр удаа дараа бол илэрч байгааг энийг хэлбэр юм өндөө. Энэ бол хүрээний худагтын манж амбан сайдаас хамааралгүйгээр оршиж байсныг илтгэж байгаа хэрэг хэмээн санаж байна. Лам нарын зодооны тухайд энэ нь зөвхөн хэдэн лам нарын танхайрсан хэрэг төдий бус. Бүр улс төрийн шинжтэй хэрэг болохыг харуулсан буцаа. Энэ зодоон нь манж амбанд монголчуудын дундах уур амьсгал хичнээн хурц байгааг харуулж зогсоогүй. Хизээ мэдгүй шүдэнд зурхад асхад бэлэн байгааг мэдрүүлсэн болов уу? Эрхэм сонсогч та бүхэндээ Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар бүгдөө Жавзандан хутагтын Төмөн Үлзийг ирсний 150 жилийн өдрүүлсэн түүх таны мэдхийн цоврын нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжлэх ухааны доктор профессор Түүхч Охноын Батсайхан. Нэвтрүүлэгч Бүгд Найрамдах Монгол Ард Улсын соёлын гавьяц үтгэлтэн Гомарла Шагналт Гончиг живийн Чулуун Бат. Нэвтрүүлэгч Монгол Улсын соёлын төрийн ажилтан Базрын Оюун Чимэг. Найруулагч редактор Монгол Улсын соёлын төрийн ажилтан Даваа Сүрэнгийн Ганг Мегмар. Нэвтрүүлгийг хамтран бүтээсэн Монгол Улсын шинжлэх ухааны академийн олон улсын судлалын хүрээлэн Жавзандан хутагтдов Зөвс тайлгуу 89.7 радио 2019 он.